150 градусанд нүднийг тийшүүлж чаддаг. 150 градусын халууныг одоо тийшүүлж чаддаг. Энэ сайхан усчууд тархины энерги нэг ийм жижигээр өөлөхөн байдгийг манай усчууд нэг сайхан авьяастай сэтгэл зүйн ингэж амьдардаг энэ сайхан үндэс нутгийн бүх албан бүгд нь эрүүл саруу сайхан тэгш дүүрэн байхыг би хүсэн яриад байна. Энэ Увс аймгийн Хувц сумын нэг хэдэн төлөөлөгчдүүд гарч ирсэн байна. Манай уулзалт 3 сарын 23-нд болох ёстой. Ард түмэнтэйгээ бид тэр уулзах чадаагүй байгаа. Би тэр одоо ийшээ тийшээ жаахан тэнэж яваад хүрээд ирсэн. Тэгээ ямар ч байсан бид 5 сая амлана. Тэгээд уулзалт болоод юу болох нь вэ? Энэ чинь түүний дараа юу болж шийдэх юм бэ? Ямар ч байсан 5 сая амлая. Та бүхэнд эрүүл саруу сайхан байхыг хүсье. 100 жилийн агай сайхан тэмдэглээрэй. Засаг дарга танд баярлалаа. Бачаран дарга танд баярлалаа. Ажил үйлсээ ариун сайхан хийгээрэй. За. За, баярлалаа. Хувцсуудаа баярлалаа. Хувц сумын маань нутгийн зам болон маань Увс аймгийнхаа түүхэнд 100 жилийн ойд доотлон 5 сая.